Санят компани түүхэнд анхудаа цоошин онгоцыг Америк нэгдсэн улсаас дүнгийн сая авчруулад байна. Тэгэхээр Мяд компани хувьд өнгөрсөн хугацаанд 4 ширхэг одоо түрээсийн онгоцыг одоо түрээслэн зарчигч тоон тээвэрлэх байсан юм а. Тэгэхээр мэдээж энэ бол техникийн илэглэл хорогдлын хувьд ч гэсэн хүндрэлтэй зүйлүүд бол тулгарч байсан. Шинэ онгоцтой болсноор холын нислэгүүдийг одоо шууд хийхээс гадна зорчигчдийн тав тухыг хангах гэх мэт одоо маш олон давуу талтай. Салбарын яам болон засгийн газар энэ асуудал онцгой анхаарал хандуулж 2016 он гэхэд 3 шинэ Боингт болох зорилт тавьсан байна. 3 Боинг онгоцны эхний онгоц нь өнөөдөр хүрэлцэн гэрж бид бүхэн баяр багтлаар дүүрэн байна. Ингээд Мяд Төвчэд компани хамт олон шинэ онгоцоо Америк нэгдсэн улсаас анхудаа буулгүй нисчирж нисэн явдал одоо холын Америк ойрхон байгааг гэрчилж байна. Ингээд ойрын хугацаанд бид Америк руу нислэх үйлдэл зам нь цаашаа бусад олон орн руу нислэх үйлдэх зам нээлттэй болж байна. За би энэ хэлгийг жолоодох тусал би бол урдталт нь 5 сарын 4-нд эндээс явсан. Яагаад гэвэл энэ агаар хөлийг бол Боинг компани үйлдвэрснийхаа дараа өөрсдөө шалгах нислэг хийдэг, тест флайт гэж ярддаг. Тэгээд дараа нь үйлдвэрлэгч өөрөө очиж шалгах нислэг хийдэг. Ингээд 5 сарын 6-нд Боинг компанидар очиод эхний Волкраунд буюу онгоцтойгоо танилцсан. Тэгээд 5 сарын 7-нд одоо Боинг компани одоо туршин нисгч нэг нисгчтэй би одоо өөрөө нисэж ингээд энэ агаар хөлийг данхны одоо Америк нэгдсэн улсын тэнгэр дээр энэ агаар хөлийг шалгаж үтсэн. Америк нэгдсэн улсын худалдаа хөгжлийн агентлаг Мяд компани хөгжлийг эрчимжүүлэхэд томоохон хүчин чармаалт гаргаж байгааг энд тэмдэглэе. 114 сая долллараар шинэ онгоц авч өгч байгаа. Энэ нөөрэ засгийн газар их хурд боцгаа гаргасан. Засгийн газар энийг хэрэгжүүлж байгаа. За манай агарын тээврийн салбарыг хөгжүүлэхэд бол манай төр засгийн бүх хэмжээнд анхаарч байгаа. Энэ онгоцыг жишээлбэл анх 11 онд ерөнхийлөгч Элбэгд орж Америкт айлчлахтаа гэрээ байгуулсан. Өнөөдөр ажил хэрэг болж байна. Их хурд дэмжиж агарын тээврийн боцгийг гаргаж өгсөн. Засгийн газар энийг хэрэг маш хурдан хугацаанд хэрэгжүүлж байгаа.